тоог нэг төсөв шүү. За баярлалаа. Тий. За энэ алдагдaltaй ажилдаг санхүүгийн эрсэлтэд хуулийн этгээдийг нэгтгэх, худалдаа авах, татан болох замаар эдийн засгийн эдийн засгийн төрийн оролцоог бууруулах гэсэн энэ чиглэлээр энэ компанид хууль орж ирж байна гэж бодож байна. Тэгээ дэмжиж чинь энэ хуулийг. Тэгээ асуултаа асууя. Төрд одоо 100% эзэмших стратеги ач холбогдол бүхий төрийн өмчийн компаниудаа тодорхойлж чадсан уу нэгдүгээрт. Хоёрдугаарт нэгтгэх компаниудаа бас та хэд манаас тодорхойлж чадсан уу гэдэг бас зүйлийг асууя. Миний гол ярих гээд байгаа зүйл бол адилхан чиг үүрэгтэй ийм олон төрлийн компаниуд байна. Тухайлбал одоо Монголын төмөр зам, таван толгой төмөр зам, Зүүнбаяны төмөр зам гэд бүгдээрээ тууцтай. Бүгдээрээ Улаанбаатар хотод ажилладаг. Ийм компаниудаа нэгдэх ажлаа хизээ зохион байгуулах юм бэ. Нэгдгээд одоо Монголын төмөр замын тэр Дорногов аймаг дээр, тэр Зүүнбаяны төмөр замын тэр Зүүнбаян дээр, тэр таван толгойн таван толгой дээр нь ажиллахгүй бол бүгд ингээ Улаанбаатар хотод ажилладаг. Улаанбаатар хотод ингээд ажиллаад эндээсээ одоо сум орон нутгаруугаа үүрэг чиглэл өгдөг ийм компаниуд олширсан байна. Эрдэнэ сум толгойч гэсэн тэр цогцсны сумд нь байлгал та. Өнөөдөр Монгол Улс Төрийн нэгдэл Эрдэнэ тэтэргээд орон нутгад ажиллаад болж байна. Шивээ одоо говь бас орон нутгад ажиллаад Улаанбаатар хотод төлөөлөгчтэй яваад болоод байна шүү дээ. Яагаад Эрдэнэс таван толгойг Улаанбаатар хотод ингээд данхайлгаад ингээд байлгаад байгаа юм? Энэ асуудал дээр та хэд маань нэг хариулт хэлээч. Энэ асуудал дээр ер нь нэгтгэх, нийлүүлэх энэ хөвшлөг ажлуудаа яаралтай хийхгүй бол бид нар болох юм байсан байна. Яриа л байна бид нар. Яриа л байгаа шүү. Нэгтгэе. Хөвцөөд гаргая гэдээ яриад байгаа. За хоёр дахь асуудал бол энэ хуулийн дээр байж байгаа. Хуулийн 17 дээр байж байгаа. Төрийн болон орон нутгийн өмчийн компани хугацаатай байгуулна гэж заасан байж байгаа. Энэ хугацаатай байгуулна гэдгээ нэг тайлбарлаж өгөөч. Ер нь одоо би хугацаатай байгуулна гэдэг бол одоо сайн ойлгохгүй байна. Ер нь эдийн засгийн өрөөгөөч нь буурдаг ч юм уу, эдийн засгийн чадамжгүй болох юм бол тэгэл татан буугаад явдаг. Ийм л амьдралын одоо жамтай шүү дээ. Заавал хугацаатай байгуулна гэдгээ нэг тайлбарлаж өгөөч. Үүнд чи одоо тэр Эрдэнэт үйлдвэрч юм уу, Эрдэнэс таван толгой дээр чи орох юм уу? Энийг нэг тайлбарлаж өгөөч. За хоёр дахь асуудал бол энэ компани захирлыг бол одоо ингээд цалин өвлөс урамшуулын нээлттэй болгохдг нь зөвөө. Олон нийтэд сонгон шалруулаад томилдог нь зөв. Туузыгш гэсэн. Туузын ажлын цалин өвлөс урамшуулын асуудлыг нээлттэй болгох асуудал энэ хуулийн дээр ганц ч үг тусгагдаагүй байна. Адилхан баймаар байна. Нээлттэй сонгон шалруулалт хийх юм байна. Олон нийтэд мэдээлэх юм байна. Харин цалин хөлс урамшуулттай холбоотой асуудлыг бас тайд манаас эргэж нэг харж энэ хуулийн дээр одоо оруулж ирээч гэдэг ийм асуудал үүж байна. За гурав дахь асуудал бол тэр сандаг очир гишүүний хилээд тэтэ санал нэг үүж байна. Одоо ингээд компани болчих юм бол туузын 9 гишүүнтэй болох юм байна. За хуучин хуулиар бол 3-аас 9 гэж байсан. Аймаг орон нутгийн компаниуд бол голдуу 3-аас 5 туузын гишүүнтэй байсан бол одоо автомат бүгд 9 болоод явах юм байна. Үүний одоо цалин хөлс нэмэгдэл урамшуулт гээд даад авшгүй зардлууд гарах юм байна. Энийг заавал 9 гэж ингэж тодорхойлж оруулж ирэх шаардлага байгаа мó. Хуучин шин 3-аас 9 гэдэг байдлаар нь оруулж ирвэл одоо яасан бэ гэдэг ийм одоо бас санал одоо бас байж байна. Ер нь одоо их л олон компаниуд ингэ байгуулагддаг орон нутгч төр нийсд бол Улаанбаатар хотч төр нэг жоохон эдийн засгийн өр өгөөжтэй нэг жоохон зүйл орон нутгийн орлогыг нэмэгдүүлье гэд За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Гочоогийн Гамболд Дулан Доржийн тогтсрон Содломын Чин Зэрэг нарын урилгаар Өвөрхангай аймгийн 12 сумын Ерхий боловсруулын сургуулийн 1981 оны төгсөгчдийн төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За одоо дурсамж дүүрэн сурагч насаа эргэн дурсаж Элгэн нутаг төрөлх сургууль заа чиглүүлсэн багш нар найз нөхөд өнөөдрийг хүргэсэн зам мөрөөдөөр эргэн дурсаж баярлан уулзах цаг мөчүүдэд дурсамж дүүрэн сайхан өнгөрүүлээрэй. Төгсөгчдөө баяр хүргье. За одоо Гүшгээгийн Нямбаатар сайд асуулт хариулнаа.
За баярлалаа. Их түшин гүшүүний асуултанд би хариулъя. Нэмээд тэлмүү энэ төр хариулна үз. Их түшин гүшүүний энэ нөгөө анхдагч хуулийн төсөл. Өөрөөр хэлбэл төрийн болон орон нутгийн өмчит компаниудыг одоо бол компани тухайн хуулиар зохицуулж явж байгаа. За энэ хууль батлагдсанаар бид нэр 4-4 жилээр улсынхаа эдийн засгийн тэргүүлэх чиглэлүүдийг тодорхой болгоно. Нэгдүгээрт тэр чиглэлийн хүрээндэл төр бизнесээ хийж байгаа. Хоёрдугаарт төр стратегийн болон одоо нийтийн зорилттой тодорхой төрлийн бизнесүүдэд төр өөрөө ачааг нь үүрч явдаг эрчим хүч дулаан тийм ээ хог хаягдад гих мэт ийм тодорхой төрлийн бизнесүүдэд давхар хийж явах энэ тодорхойлтуудаа гаргаж ирнэ. За ингээд бусад төрлийн бизнесүүд дээр төр үндсэндээ бизнес эрхлэхгүй гэдгээ олон нийтэд зарлах гэж энэ хуулийн төслийг одоо оруулж ирж байгаа. Тэгээ бизнес эрхлэгчдэд тогломийн дүрм нь маш ойлгомжтой байна. А төр ойрын 4 жил ийм ийм чиглэлийн бизнес хийх юм байна. Энэ секторуд бидэрт одоо илүү либерал чөлөөтэй байх юм байна гэдгээ ойлгож эхэлнэ. За төр өөр дээрээ байгаа үлдсэн одоо тэр компаниуд тэр саяны тодорхой чиглэлүүдээр хийх чиглэлийнхээ бизнесийн компаниудыг аль болох өөр хооронд нь нэгтгэж нийлүүлэх одоогийн компани тухайн хуулинд байгаа компанийнхаа өөрчлөлтүүдийг хийнэ. Энийг одоо цэнгэл дарга маш тодорхой хэлнэ. Дээр нь бид энэ компани тухайн хуулиар өнгөрсөн 20 хэдэн жилийн хугацаанд хэрэгжүүлж чадаагүй нэг зүйл бол төр зарим тохиолдолд ноогдол ашиг эзэмшдэггүй. Гэхдээ саналын хэрэгтэй алтан хувьцаа гаргах замаар одоо төр бизнесийн үйл ажиллагаанд оролцох бас боломж эдэлж хэрэгжүүлнэ гэсэн ийм олон нөхцлүүд явж байгаа. Яг тантай санал нэг байгаа. Та бид нар саяханнаас 2-3 сарын өмнө нийтийн мэдээллийн тухай хуулийг баталж гаргасан. Энэ нийтийн мэдээллийн тухай хуулиар төрийн өмчт компаниудын тууцын гишүүдийн тэр цалин урамшуулал, ашиг алдагдлын тайлан бүгд нөгөө нээлттэй мэдээллийн чагсаалтад орсон учраас энэ хуулийн дээр нээлттэй мэдээлэл бас байна гэдгийг бас үргэлжлүүлээд өгсөн байгаа. За дээр нь та энэ олон юм гээд урамшуулал ингээд 9 хүн байна гэдэг асуудал ярьж байгаа шүү дээ. Аль болох бид нар засаглалаа сайжруулъя гэж байгаа юм чинь дээр дурдсан тэр стратегийн чиг үүрэгтээс бусад бүх компаниуд дээр төрийн огт төлөөлөлгүйгээр дандаа нээлттэй сонголт шалгуулалтаар туцаа бий болгоё. За тэгээд аль болох ижил чиг үүрэгтэй компаниудаа нийлүүлж нэгтгэхэд явъя. Гаднаас яг тэр бизнесийг аваад удирдаад явчих 9 тууцын гишүүдээ бизнесээр нь одоо тэр зарчмаар нь хөгжүүлэх тийм хараатус байдлаар сонголт шалгуулалт хийгээд явъя л гэдэг ийм агуулгатай. Ижил чиг үүрэгтэй юмнуудыг нэгтгэхэд ирэхээр тэр компани өөрөө урагшаага явна. 2 жил алдагдалтай ажиллах юм бол тууцын гишүүдийг чөлөөлнө. Дахиж өөр тууц одоо энтер дээр ажиллах юмыг бүгдийг нь блоклж хаана гэсэн ийм зүйлийг ярь. За, най тэлмүү. Сангийн амт хэлмүү их төвшин гүшүүнд асуулт дарилээ. За түүний асуулт марсаа туц болон гүйцэтгэх захирлын цалин үстэй асуудал бол 51.86 дээр санхүүгийн тайлан дээр олон нийтэд ил тод мэдээлэгдэхээр ингээд туссан байгаа. Энэ бол өвн байгаагүй залт. За бүтцийн өрчлөлтөд холбоотойгоор бол засгийн газраас бол энэ жилээс яг таны хэлсэн зарчмын дагуу ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг энэ төрийн өмчт болон төрийн өмч хуулийн этгээдүүдийг нэгтгэх нийлүүлэх нь бүтцийн өрчлөлтийн асуудлыг бол хийгээд эхэлсэн байгаа. За үүний нэг нь бол нөгөө IPO их компаниудын чагсалтыг өргөн бариад улсын хурал баталсан. За энэ хууль дээр яаж туссан бэ гэхээр 53.1 дээр жил болгон нэгдсэн тайлан гарах юм. Энэ дээр нэгдсэн тайлан дээр төрийн бол орон нутгийн эзэмшлийн хувьцааны үр ашигыг нэмэгдүүлэх хувьцааг шилжүүлэх үр дүнтэй хувьбарын талаар санал дэвшүүлэн нэгдсэн тайлан гаргаж санхүүцвийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний зөвшөөрснөөр засгийн газар төргүүлнэ гэдэг. Тэр жил болгоны санхүүгийн тайлангийн үр дүнгээс хамаарад бүтцийн өрчлөлтийн асуудлыг засгийн газар дээр ярина. Энэ жил яригдсан шиг. Тэгэхээр энэ асуудал бол нэгдсэн тайлан дээр дахиад олон нийтэд ил тод хилцэгдээд ашиггүй болон ижил төстэй үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын хувьд энэ асуудал яригдана. За компанийн хугацаатай байгуулах асуудлаар бол хуулийн төслийн 8.4.3 дээр бол туссан байгаа. Яагаад ингэж тусч байгаа вэ гэхээр төрийн өмчт компани байгуулж байгаа асуудал нэгтэлтэй бол энэ хөрөнгө оруулалтын шинжтэй арга хэмжээ. Төр тодорхой хөрөнгө оруулаад компани байгуулахдаа бол хөрөнгө оруулалтын хэмжээ, хөрөнгө оруулалтаа бүрэн нөхөж дуус хугацаа, эргэн төлөвлөгөө, эргэлтийн хөрөнгө үүсгэхэд авч хэрэгжүүлэх арга хэмжээний энэ
төлөвлөгөөгөө олон нийтэд танилцуулсны үндсэн дээр төрийн өмч компаний байгуулна. Тэгэхээр энэ өөрөө тодорхой зорилгыг тодорхой хугацаанд хэрэгжүүлээд татан богддог. Энэ иргэд цаашд үргэлжлүүлж ажиллах хэсэг асуудал нь бол эргэж яригддаг байх нь бол олон улсын чигт нийцсэн юм асуудал байгаа. Хуцаагүй байгуулдаг компаниудын хувьд бол энэ тийм нээлттэй. Гэхдээ энэ бол нөгөө санхүүгийн үр ашиг талаас бол бид нар бол яг тодорхой зорилго хугацаа гэдэг асуудлыг энэ хуулийн төсөл дээр тусгаж оруулсан байгаа. За 82 болтын зэглэл. Анх төсөл гүшүүний асуудал хариулъя. За тухайл бол бид нар засгийн газар чиглэлгөөд эрдэс таван толгой компанийг өмнө говроо нүүлгэх тухай асуудал үндсэндээ зарчмын хувьд бол шийдэл гарцсан байж байгаа. Энэ асуудал одоо ингээ хэрэгжээ явна. За яг энэ жижигээр бол бид нар гол үйл ажиллагаа нь бол орон нутгад явж байгаа компаниудыг ер нь орон нутгаар нь одоо яв гэдэг юм чиглэл өгч байгаа. Энийг одоо бид нар бол ингээд хэрэгжүүлнэ. За сая улсын хурал хувьчлах IPO гаргах нэгдэх нийлүүлэх компаниудын үнэ чиглэлийг их хурлаар батлуулсан. Хэмнэлтийн хувьтай хамт оруулж байгаа батлуулсан. За үүний дагуу бид засгийн газраар жагсаалт батлуулах асуудлаар засгийн газрад ингээд өргөн барьсан байж байгаа. За зарим асуудлыг бол бид нэгдэх нийлүүлэх процессыг эхлүүлсэн явж байгаа. Тухайлбал бид нар өнгөрсөн хорооны хурлаар бол Монгол Улс төрийн үйлдвэрийн газрыг татан болгосон. Агиллектэд нэгтгэж байгаа. За цагаан шохор төрийн үйлдвэрийн газрыг бүрт төрийн үйлдвэрийн газартаа нэгтгэх процесс ингээд эхлэе явж байна. За спорт бэлтгэлийн төвийг техник спортын төвдөө нийлүүлсэн, шийдвэр гарцсан. Одоо энийг бас дээрэс нь энэ хоёр боён тухайн спортын төвийг бас нийлүүлэх гэж байгаа. За эрчим хүчний хөгжлийн төв сэргээгдэх эрчим хүчний эдийн засгийн хөрөлөн сэргээгдэх эрчим хүчний төв гэсэн ийм гурван одоо байгуулгыг нэгтгэх процесс бас явагдчихэд. Геологийн судалгааны төв геологийн үндэсний албатай нэгтгэж байгаа. Автоверийн үндэсний төв авто замын хөгжлийн төв хоёрыг нэгтгэх эсэх асуудлыг бол судалж байгаа. Тийм учраас ерөнхийдөө бол бид энэ чиглэлээр бол одоо бас одоо байгаа хууль эрх зүйн орчныхаа хүрээнд нэгдэх нийлүүлэх процессыг бол эхлүүлээд явж байгааг бол бид танд мэдээлэл одоо өгч байна. Баярлалаа. За зочид танилцуулъя. Сүхбаатар аймгийн Онгон сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэр юм уу сайн сайхныг хүсье. Сайхан зусч байна уу? Зуншлах сайхан байна уу? За сайхан наацгаагарай. За одоо одонгийн зөвхөн төмөр тоогийн төвчин гүшүүн тодруулчихсан. Энэ. За би нэг зүйлийг бас нэг тодруулаад асуучээ. Энэ Алтан булгын чөлөө төсийн захиргаа гэдэг нэг байгуулга байгаа тийм. Замуу үдийн чөлөө төсийн захиргаа гэдэг Баян Улгийн аймаг дээр энэ цагаан нурын одоо чөлөө төсийн захиргаа гэдээ байгаад байдаг. Ажил нь бас нэг төдийлөн сайн явдггүй. Нэг байгуулгын 40-50 үнэтэй. Ингээ Улаанбаатар хотод бүгд төвлөрсөн байгаад байдаг. Энэ юу нэг одоо танад та хамаардаг юм уу энэ байгуулгууд? Энэ компани статустэй явдаг юм уу? Төрийн байгуулгын статустэй явдаг юм уу гээд усаас одоо 100% татаас авдаг нэг ийм хэдэн байгуулгууд байна. Тэгээ би бол өмчн төрийнх учир энэ чөлөө төсийн захиргаануудыг гэсэн энэ Баян Улгийд нь Дорно Говь аймгийн замын үдэд нь энэ Алтан Булг руу бас байршуулах тал дээр бас та хэд маань нэг шийдвэр гаргаж өгөөч. Яагаад би ингэж хэлээд байна гэхээр энэ чөлөө төсийн захиргаан дээр хийгдсэн бүх За шийдвэр гарах. За 82. За их төшиг гүшүүд асуултанд хариулъя. За яа харахгүй нь Алтан Булгын чөлөө төс замын үдийн чөлөө төс нөгөөх нь ханд хүлээ. А цагаан нуурын чөлөө төс гэсэн одоо гурван чөлөө төсийн үйл ажиллагаа бол хангалтгүй байгааг одоо олон нийтээр мэдж байгаа. За энэ бол яг эрхлэх асуудлын хүрээнд бол Монгол Улсын шатар сайдын эрхлэх одоо асуудлын хүрээнд байдаг. За энэ өөрөө бол улсыг одоо төсвөр одоо санхүүжилт явуудах ийм л тогтолцоотой байж байгаа. Энэ бол одоо компанийн засаглал юм бол байхгүй. Байгаамаа.
За одонгийн зөвхөн төрөлх шиг асуулт сууна.